Та гэртээ хараагүй хэр удаж байгаа вэ? Одоо нэг 2 жил болж байна. Ерөнхийдөө бараг ингэ жил болох гэж байна гэсэн үг шүү дээ. Шинийн хоёрноос хойш гэхээр чинь. Жил болж байна даа. 5 сар 4 сар гарan 5 сар шахал. Хүүхдүүдээ санаж байна уу? Та саналгүй байх. Тэгээд хол уугаа юм чинь тэгээд Санаа уцаар ярина. Зургийг харна. Өглөө оройд нэг уцаар байж зургийг харах юм даа. Аа хүүхдүүдээ нэг уцаар тэгэл хаяа нэг хардаг тэр санаал байгаа юм. Айгүйх санд юм уу? Хамгийн багыгаа бол бүр нүдэнд харагдаал идэх гүүж хүмүүж харааж байгаа юм тэгэл. Гэрэг ихнээс чи мэдлэгээ ирсэн байгаа. Тэ. За энэ өдрийн мэнд хүргье ханаа. Хань гурван хүүхдээ хараад гурван хүүхдээ халамжлаад ард чинь уйлах гэдэг шүү. Хараа дулаан хувцас өмсөд хоолоо сайн идэрээ. Өөртөө анхаарал сайн тавьж байгаараа ард чинь бид нар хүлээж байгаа шүү. Хайртай шүү гэж хэлсэн. Аа зөндөө самсын шүү. Аваа та яа болохгүй шүү. Аавда хайртай шүү. Миний ан дулаан хувцасаа өмсөж хоол ундаа сайн идээрэй. Замдаа болгоомжтой яваарай. Үр хүүхэд хань ижлэн чамаагаа эрүүл эргэж ирэхийг хүлээж байна. Аава охин тантай хайртай зү, охин танаараа бахархацаагаа зү. Аава таныг охин санджин шүү. Сайн уу ээж аваа. Тэгээд бие сайн бодоорой. Их санджин шүү. Тэгээд тэнцээний аюулгүй тайван байгаарэ. Бидэд бол сайн байгаа. Тэгээд дүүнийгаа сайн харж байгаа шүү. Тэгээ бас ирсэн онц сурж байгаа. Тийм болохоор хурдан ирээрэй. Аваа ээж битгий өдөр хоолоо сайн дээрээ ажлаа хурдан хийгээрэй. Хурдан ирээрэй. Аава ээж хайртай шүү. Бид нэг амьтай. Бид нэг амьтай шүү. Бид нэг амьтай шүү.